Сайн байна уу? Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Ока байна. Өнөөдрийнхөө энэ бичлэгээр email list гэж юу вэ? Email list яагаад танд хэрэгтэй вэ тухай ярих хүсэлтэй байна. Email list гэж юу вэ? Email list гэж тухайн бизнес болон үйлчилгээгээр үйлчлүүлэх буюу худалдан авах потенциалтай хүмүүсийн нэр, email хаягийг бүртгэж авахыг хэлнэ. Нэгсэндөө email list гэж email бүртгэлийг хэлнэ. Орчин үед email listгүй бизнесийг төсөөлөхийн аргагүй. Хэрвээ брэндээ бүтээж байгаа, бизнесээ хөгжүүлж байгаа бол email list зайлшгүй чухал хэрэгтэй. Email list бол таны бизнесийн хөрөнгө гэж ойлгож болно. Нэг юм хошин үг байдаг штэ, хэрвээ бурхан энэ дэлхийд яг одоо хурч ирэх юм бол хамгийн түрүүнд юу хийх байсан бэ гэсэн чинь email list бэлдэх байсан гэдэг. Тэгэхээр email list яагаад танд хэрэгтэй вэ? Нэгдүгээр, бид бүгд social media-г ашиглаж байгаа. Зарим нэг маань social media-нуудыг ашиглаад брэндээ бүтээж байгаа, бизнесээ хөгжүүлж байгаа. Хэрвээ маргааш өглөө босоход жишээлх юм бол Facebook хаагдлаа гэж бодъё. Хэрвээ та Facebook-ыг ашиглаад брэндээ бүтээж байсан, бизнесээ хөгжүүлж байсан, худалдан авагч буюу үйлчлүүлэгчтэйгээ харьцаж байсан бол Facebook хаагдлаа гэх юм бол Facebook хаагдхын хамт та тэр бүгдийг алдах болно. Таны хөдөлмөр, бүтээсэн контентууд, постууд бүгд устж алга болно. Бусад social media-нууд ч гэсэн ялгаагүй Instagram, Twitter бүгдээрээ. Ягдгүй л бид social media-нуудыг эзэмшээгүй. Тэм болохоор social media-нууд хизээл бол хизээ том том өөрчлөлтүүд гаргах буюу хизээл бол хизээ хаагдах боломжтой. Тиймээс өөрсдөө хамгаалахын тулд social media-нууд дээр орж ирсэн хүмүүсүүдийг өөрийнхөө email list-энд бүртгэж авах нь чухал. Хоёрдугаарт, таны хийж байгааг, таны бизнесийг сонирхож байгаа хүмүүс та болон таны бизнесээс санал болгосон зүйлийг худалдаж авах хүсэлтэй. Танаас мэдээлэл авах хүсэлтэй хүмүүс өөрсдөө email list-энд бүртгэгддэг. Тийм болохоор email list-энд бүртгэгдсэн хүмүүс танаас юм худалдаж авдаг. Тэрнээс зүгээр social media-нууд дээр явж байгаа comment үлдээсэн, like дарсан, эсвэл дагсан хүмүүс танаас юм худалдаж авахгүй. Email list-энд чинь бүртгэгдсэн, өөртөө саналаараа бүртгэгдсэн хүмүүс танаас юм худалдаж авдаг. Тийм учраас email list-эн дээрээ анхаарлаа тодорхой хэмжээгээр төвлөрүүлэх нь чухал. Гуравдугаарт, хүмүүс таны блог буюу вебсайт руу өдөр болгон ороод байхгүй. Таны social media-нууд руу өдөр болгон ороод за юу гаргасан байна, юу постлсан байна, юу шинээр ямар шинэ мэдээлэл оруулсан байна гэх мэтчлэн өдөр болгон орж үзээд байхгүй. Хүмүүс ихэвчлэн таныг мартдаг. Гэхдээ хүмүүс өдөр болгон email-ээ шалгаж үздэг. Хэрвээ та email list-тэй, тэгээ email list-эндээ хүмүүсийг бүртгэж аваа, тэр бүртгүүлсэн хүмүүс өдрөө өдөр болгон ч юм уу эсвэл ойр орхон, эсвэл 7 хоногт нэг удаа ч юм уу email илгээх юм бол таны илгээсэн email-ийг тэр дор нь нэх боломжтой. Тийм учраас дөрөвдгүйд, хэрвээ танд худалдан авагч буюу үйлчлүүлэгчтэй хүргэх мэдээлэл байгаа бол, дуулгах мэдээ байгаа бол, хямдрал байгаа бол, шин бараагаа зарлах хүсэлтэй бол, эсвэл өгөх ямар нэгэн үн сэнтэй зүйл байгаа бол хамгийн түрүүнд email list-энд бүртгэгдсэн хүмүүстэй дуулгах нь зүйтэй. Хэрвээ та брэнд бүтээе гэж бодож байгаа бол, бизнесээ цааш нь хөгжүүлье гэж бодож байгаа бол email list-гүй бол өнөөдрөөс эхэлж email list-тэй болоорой. Email list-тэй аль хэдийн болчихсон бол дотны харьцаа үүсгэхийн тулд ойр орхон email илгээж байгаараа гэдгийг би өнөөдрийнхөө бичлэгтэр дуулгах хүсэлтэй байна. Хэрвээ танд энэ хүү бичлэг таалагдсан бол лайка өгөөрэй, цааш нь хэрэг болох хүнд нь түгээгээрэй. Мөн email list-ийн тухай, онлайн бизнесийн тухай, маркетингийн тухай ямар нэгэн асуулт байгаа бол доор бичиж үлдээгээрэй. Эсвэл info@okatumer.com руу илгээгээрэй. Мөн миний дараагийн шинэ мэдээг хүлээж авах хүсэлтэй бол email хаягаараа хүлээж авах хүсэлтэй бол миний email бүртгэлд okatumer.com руу ороод бүртгүүлээрэй. Хүс хи хүр. Зөвхөн таны өөрийн хүсэл мэдсэл таныг амжилтанд хүргэнэ.